Сайн байна уу? Та хэзээ хамгийн сүүлд ангараг гараг руу аялсан бэ? 6 сарын 1. Очоод хэн хэнтэй уулзсан бэ? Энхболд байна, Uuganцэцэг байна, Мөнхзул байна, Уранчимэг байна, Ундраа байна, Мөнхтуяа байна, Наран байна, Батмөнх байна, Азжаргал байна, Алтанзул байна. Та ер нь аялах дуртай юу? Дуртай. Та хэн хэнтэй нэг анги байсан бэ? Яг тэр ингэ санахгүй. Танай ангийн багшийг хэн гэдэг вэ? Санахгүй байна. Ангийнхандаа хандаад сэтгэлийн үгээ хэлээч. За, байхгүй. Мамуу наашир манайд хоёлаа тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш. За. Та 10 жилд байхдаа хэнийг харж явдаг байсан бэ? Буян Бадрах. Буян Бадрахыг та юу гэж бодож явдаг вэ? Аа, амтлаг, чихэрлэг, хөлдүү, халуун бүх. Танай ангийн хамгийн гоё охин хэн байсан бэ? Эрдэнэчимэг. Эрдэнэчимэгийн талаар та юу гэж боддог вэ? А ер нь үзсэн. Яг хоо жоохон сэтгэлэн. Эмэгтэй хүнийг жимсдээ зүйрлэвэл. Ер нь аль нь ёстой гоё л доо. Юу гэж тайлбарлах юм? Ямар гоё шүүслэг тийм гоё. Та хэнийг шохоорхож харж явдаг байсан бэ? Вау. Би ч одоо яг тэр гэж одоо бол хэлэхэд аягүй хэцүү. Санахгүй хэнтэй маш олон миний дундын анги маш олон байсан. Би олон хүүхдүүдтэй бас эдээс бас хүүхдээ баярлаад хөөрөөд байна. Та өөрийгөө жимсдээ зүйрлэвэл ямар жимс вэ? Яагаад? Анар жимсэн дээр эмэгтэйлэг штэ. Би ч гэсэн эмэгтэйлэг байгаа зү. Та өчигдөр голын эрэг дээр хэнтэй сууж байсан бэ? Очроодоо сууж байсан. Очроодоо хандаж юу гэж хэлмээр байна? За, яг санаанд орж ирэхээ больчихсон. Уулзахын заяа дөглөө нар шиг туяаран ирчгээд удаан жаргалын заяанд ирдэггүй унаган хайр байдаггүй уужмын хоол зүрхэн тайлтнаас гэгдэг мөртлөө учралын жаргал инээгээгүй цайлган хайлган унаган хайраа. За, баярлалаа. За. Та хэн хэнтэй нийлдэг вэ? Байнга ойрхон уулздаг бол одоо энэ хоёр найзууд байна, эрэгтэй найзууд байна. Уулзаад юу хийдэг вэ? Гэртээ л хэвтэнэ дээ. Нийлэхээрээ уудаггүй хэр их уудаг вэ? Яагаад? Оо ямар ч 1.5 литр бол уучна. Асуудалгүй ууч. Хүний биед шингэний дутагдалд орохгүй гэж боддог. 10 жилд хичээл хэр хийдэг хүүхэд байсан бэ? Бүр хийхгүй. Бүр хийхгүй. Бараг хийхгүй. Хэнтэй хамт хичээл тасалдаг байсан бэ? Аа, ангийнхан би бол Мат. Яагаад хичээл тасалдаг байсан бэ? Хүсэж хэрэггүйгээд. Таны нөхрийг хэн гэдэг вэ? Хэн гэдэг вэ? Дональд Трамп. Та нөхрийгөө гурван үгээр тодорхойлооч. Аймар гоё кайфтай тий, яагаад чи миний гоё амттай тий, цаанаасаа нэг л аймар гоё таашаалтай аймар гоё л санагдаад цаанаасаа нэг сэтгэл хөдлөлт аягүй гоё дурталтай шүү. Танай ангийн хамгийн боди залуу хэн байсан бэ? Аа, одоо Тогтохбаяр гээд. Та Тогтохбаярт хандаж юу гэж хэлмээр вэ? Ерөнхийдөө өглөөдөө сайхан амарсан уу арай, оройдоо бол тэгээд сайхан амраарай арай хайртай шүү гэдэг шүү дээ. Та ухаараа мөнгөгүй болвол юуг барьцаанд тавих вэ? Бөгөрч. Дахиад мөнгөгүй болвол юу тавих вэ? Угаалгын машин. Та тайчгүй үзүүлбэртэй бааранд орж үзсэн үү? Орж үзсэн. Ямар байсан бэ? Ийм л юм байдаг шүү дээ. Ер нь орох дуртай юу? Одоо дуртай гэх нь бас хаашаа мэдэхгүй байна. Та хэнийг крашилдаг вэ? Болор. Болорыг юу гэж боддог вэ? Нэг дажгүй. Витаминлэг. Болорт хандаж юу гэж хэлмээр байна вэ? Оо, сайхан байна. Өсөө олон жил уулзнаа гэж ирээ. Та сурагч байхдаа хэний дэвтрийг хуулдаг байсан бэ? Түмбаяр. Хайц энэ Түмбаяр. Тий. Хичээлээ хийдэггүй байсан уу? Аа, хийнэ хийнэ. Түмэн баярт хандаж юу гэж хэлмээр байна? Хайртай шүү хань минь шүү дээ.